3 2 1. Хай манайхан дахиад бит Хоёр эргэж ирлээ. бит хоёр эргэж ирлээ. За сайн уу? Сайн Юу нэ? Өмнөх бичлэгэн дээр танилцуулснаар өнөөдөр хятад амттан Амттан идэнэ. Юу байгаа вэ гэдгийг бүгд одоо харцгаая. Угаасаа шинэ бичлэг учраас дахиад бүгд ингэ танилцуулъя. Аа за хамгийн түрүүнд нь шүү дээ ундаа ганцхан шиг хятад лимонтой цай. Энэ чипсийг манай ихч видео калхад идээдсэн. Би өөрөө бүр цэхэж авч ирүүлсэн чипс байгаамаа. Бугитэй. Гурван ширхэг байгаа. Энэ болохоор чизтэй. Би чизтэй юм анд үнэхээр их дуртай. Энэ васабитэй. Би васаби дургу. Дараагийнх нь амттан бас байна. Энэ Энэ угаасаа баг ихийг нь харж исэн баха тий. Энд чинь нөгөө нэг дэлгүүрүүдэд зарагдаад байдаг шүү дээ тий. Гаднах нь гүзээлзгэний амттай, доторх нь ч гэсэн гүзээлзгэнтэй. Энэ тал нь болохоор какаотай, доторх нь гүзээлзгэнтэй. Гүзээлзгэн яг нөгөө том бүтнээр байгаа гэсэн. Бүгдөрөнд нь дараад нь нөгөө нэг дахианы сарвуу байна. Надад ах дахианы сарвуу зөндөө байгаа зөө. Энэ байна. Энд байна. За тэгэхээр үгүй хаана? Оо энд байна. За тэгээд ийм байна. Хоёр ийм Дахианы яатсан гэх юм бэ нэг одоо? дахианы Чансан. Чансан дахианы сарвуу, амтлсан дахианы сарвуу ийм хоёр өөр төрлийн, ийм гурван өөр төрлийн дахианы сарвуунууд байна заяо. За тэгээд энэ одоо юу юм болоо? Мэдхгүй байна. Аа би энд амар дуртай. Мэдгүй энэ бол шар буурцагны соусны амттай гэсэн. Нардны юу Монгол гэр явж байна. Би гэхдээ юу шиг гэж утсан. Дээр үед бид нэр ингээ бага хахад нэг шанцаа гэдэг нэг юм байдаг гэсэн баггүй юу? Тэрэн шиг амттай гэж. Би бүр иш үсгэр бодож хэлсэн байна. ч юм мэдгүй. Чи угаасаа мэдэхгүй шүү дээ. Төрөөгүйсэн баг. За энд нэг ийм юмнууд. Йоо юу юм болоо? Заяа. Энэ заяагаас яг асууя. Энэ нөгөө арваалч юм байлээ шүү дээ. 10 Юу юм бол гэж бодоод исэн Юу юм? чинь Яадаг юм? арваалчны энэ нэг ийм далайн амт юм байдаг шүү дээ. За би бүр юм Арваалч гүн би. За энэ болохоор нөгөө нэг Энэ миний- хатаасан жимс байна. дургу юм. Хатаасан жимс. Гоё шүү Би дээ. дургу. Э? Чи чаагүй идэггүй лүү. Иддэггүй шүү. дээ. Ийм олон төрлийн хоёр Гоё юмнууд байгаа юм чинь. гоё гоё яасан болов гоё яах болов. Эхлээд чипсээс нь эхлэе. Би чипс. Ой эхлээд хоёул угаасаа амар гоё амттай юмнуудаас нь эхлэе. Тэгээд угаасаа цаашаа хоёул идэж чадахгүй байж магадгүй юм чинь тэгээд чаашлаад арай жоохон хэцүүнүүдийн идэ яваа тхүү. Йоо. Амар сонио харагдаж байна энэ минь. Нэг чи баг лимон шиг л харагдчих. Энэ гэтээ юу юм шиг лээ мөөг юм шиг лээ. Хоёлаа яаж ч магадгүй юм чинь аягандаа Юмаа хийгээд хийж авъя. идэх үү? Яна энийх нь амт гэсэн чимрээ хамар явах үедээ. Тийм. Хамраа дараа л уудаг байх л та. Лимонтой цайгаа хийж. Гон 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 гон. А доорлоод байгаа юм чи. Аа. Би бол хүмүүстэй хөгжих зэрлэгтэй. Аа, найруулагч, продюсер бүх юмнийг хийхч. Би яг вэ зүгээр нэг тийм жүжигч нь. Тий чиглэгч. Үргээ. За хоёлаа тэгвэл эхлээд нэг амсч cheers. Амжилт. Мм. Яг л нөгөө лимонтой цай. Хоёлаа тэгээд нөгөө нэг эндээс эхлэе. За уцчих. Галагдсан нь идэж эхлэе. Тэгвэл одоо хайчлаа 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 хайчлаа. Царинаас нь амтыг харчих учраас их томоор хазах уу жижигээр хазах уу гэдгийг бодно. Мм. За ийм байна. Хороо чизтэй тий. Яг нэг ийм артад зарагддаг нөгөө нэг юм дугуй тийм нөгөө нэг чизтэй чипс. Боол шүү дээ. Аха. Боол. Аха. Тэр шиг амтагч юм. Аа. Надад хоол шиг амтагдаад байгаа. Энэ нэг юм юм байна. За би дараагийнх нь болохоор энийг амсч идэх үү? Надаа энэ болохоор нөгөө нэг васабитай. Халуун ногоотой. Васаби чинь нөгөө нэг амар халуун ногоотой шүү дээ. Амсаа. Cheers хийж. Cheers. Яа! Аа! Хүү энэ ямар амар гаж амт вэ? Аа! Дахин амсаад байгаа даа. Энэ васаби яг биш байна. Мө мө мө. Мө. Яг васаби. Өөр амттай л идэм да. Ам нөгөө бичэн шиг юмтайгаа болохоор өөр амттай санагдаж байгаа. Яа. Я би амьдралдаа юм хогийн юм идэж үтсэнгүү. Нэр гажиг гаж амт гэд гэж нэр энийг хэлэх хаа. Сонин өөр төрлийн амтыг хүсэж байгаа хүмүүсийн хувьд болохоор энэ гоё яж магадгүй. Оноогооги. Энэ дээр оноо өгөх юм шүү дээ. Би энэ дээр 5.6-г өгж байна. Би ямар амар сүртэй өгд юм бэ? Тийм шүү дээ тий. Энэ хүн идэж болохооргүй тийм муухай биш заяа. Зүгээр бидний идчихсэн амттай ижилтэй юмнуудтай ижлэхэн амттайгаа учраас яг уу тийм ч муу биш учраас би 7 оноо өгчээ заяа. Би энд 0.1-ийг өгж байна. Энэ тийм гэхдээ бас тийм амар муу амт бол биш гэхдээ. Энэ гэхдээ жоохон гажиг гаж амттай учраас 4 4.5 ч юм уу. За 4. Баярлж байгаарай, би чамд бүр 0.1 оноо өгсөн шүү. Тэг өгөөгүй шүү гэж. Тий. За энийг ингээ. Үцгээрээ. За ихчээр хийж. Би их юм уу? Энэ нөгөө нэг тикабоки тикабо догбоны соусны амт гэх юм уу? Тийм. Йоо, хоол өнөрт чинь чи эхлээд өнөртөд үстэй. Нэг шарсан мах. Тэгээ будаа. Хаа. Сой сауж саус. Би ямар дайжгүй. Боломжийн амттай юм бэ те? Гэхдээ яга печень нь ямар сонин амтын бууралаад байна. Печень Надад л бичэн. Тийм болохоор- нанд гарахгүй. би оноо өглөө. 9 оноо. Печенгүүгээр арай өөр төрлийн юмтай хамт энэ амт нь байсан бол гоё яах байлаа. Би энэнд Нүсгтэй гоё. 6.1. Хүй чи ч одоо ямар Зургаа амар өглөө. амар гоё юм гоё юм гэж хэлсэн 6.2. Тийм. Гэтэ арднаас зөндөө юм байгаа болохоор бас оноо өгөхдөө сайн мэдэхгүй л байна. Надад гэхдээ таалагдчихэв. Юус. Тэрээс а энийг идэх үү? Тэгээ. Бүгдээр амсаж үзцгээе. Тэгээд та нар угаасаа хааны газар энэ хоёрыг угаасаа харж исэн байлгүй. Тэгээд бит хоёр амсаж үзэж байгаагүй те. Танай нээж өгнө. Амсаж үзэж байгаагүй учраас ямар эдгийг бас юм бичлэгэн дээрээс үзье. Тэгээд угаасаа энийг бас авчирч өгсөн. За аль нь чамайг хоёлаа шууд шууд задлжээ. Би энийг бол идчихсэн. чи ичсэн юм уу? Идчихсэн. Оо, би юус идэж байгаагүй шүү. Би чамайг идэж байгаагүй ч бодоод байгаа шүү. А бит хоёр Оо. нууцаар явж дэлгүүр явахдаа энийг идчихсэн. За буруу юм аа малтлаа да. Тэгсэн бэ. Оо, энэ чи ийм тус тустай ийм муутай юм. Залладгүй. Миний хүч чадал хүрдэггүй. Эр хүмүүнөө чи? Биш. Биш. За идэж үзье. Оо. Энэ какаотой юм. Ингэж барьж байгаад ингэ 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 хаа. Тэгээ нүрэ хаа. За. Ийм юм байна. За cheers. Түг. Миний хахаа бас царайлаг юм байна. Эхлээд амар гоё амтчаад ямар амар нэлүү юм бэ? Дэн үзэлцэн тийм ээ. Энийний тодорхой зүгээр гүзээлзэн биш байх үү? Гүзээлцэн нь нэрвээс мэдэгддэггүй байсан. Ингэ зүгээр нэг жоохон гашуун юм шиг тий. Энэ наа. Миний лав таалах амт биш ээ наа. Тэсэндээ харамсаж байна. За энийг үзье. Хоёул солиод үзье. Ялгаагүй юм шиг юм чи яг ийм байгаа учраас харагдсан нь ингээ байгаа байдал нь л амар гоё харагдчихээн заяа. Идмэр ч юм шиг идмэргүй ч юм шиг амар хэцүү юм бэ те. Yes, it's like me. Чимэг арай гайгүй. Энэ амар сонио. За зүгээр. Йоо, хилэг тус минь бүр идэх хүсэл буурчлаа. Энэ тийм хурц биш юм байна. Гайгүй амтагдчихээн. Би юм нэлээд юмд дургүй. Ялгаагүй. 3. 2. Энэ угаасаа надад таалагдах байна гэсэн. Яа, надад ч өндөр бүрстэй амар юм билээ. За задлаа. Би зад. Хүү, наа чи ямар айр өдөртэй да. Хүү. Идчихэ бараг шууд гаргаа хийсэн дээр юм шиг ээ да. Тааруулах уу? Ийм юм бэ. Оо, Анэ, өндөр нь өндөр нь муухай гэсэн амт нь бүр амар гоё. тийм үү? Аа. Яа, цай гэж бодож. Йоо, Үгүй чаашлаа хийж чадахгүй байна. Оо, энийг ууданд нэгэ таал. ёо. Уг нь нэг гоё л амттайсэн да. Би энд оноо ч өмөрг байна. Нэгэн тийм муухай юм мэдснээс Одоо гүцээ да. Йоо, энтэй адилхан юм шүү. Наа чи ярь жижиг юм шүү. Адилхан юм шүү. За зүгээрээ. За онгоолоорой нэгэнт адилхан үнэртэй явах юм аа. За энийг харуулъя. Энийг харуулчих. За мөн бэ нөө мөн бэ саяных ч. Ямар үү гай үйл гайгаараа би нэг юм мэдэх гээд байна ёо. Жижиг юм байна. Өө тэрний зур жижиг хөлбөр нэгдэг ш. Ямар сонир хатуу юм те. Доторх нь шүү дээ. Заргалтнаа. Энийг авчирсан заяа айнайтайгаа заргалтна. Нэг ийм жижиг юм байна. Ийм муухай юм амжирлээ гэж ш. Да. Наадгаа энэ дэлхийгээс явуулаа. Их гоё харагдаад байна. Энийг идэх үү? Харин тэгээ одоо наахан шилтээ. За энэ нөгөө нэг арвалж идэж үзцгээе. Энэ юу зэгцээ бэ? Гэтэ яг юу захиад тавьчулч вэ? Яг далай. Тэр чигтээ далай явж байна. Яна хятад амттан бүр жийж боллоо. Явуулаа. Энийг явуул. Тэг шишид. Зайл. За энийг за дахиад сар идэж үзье. Тэр хүн өөрөө л идэх юм байгаа заяа. Өөрт нүгий. Хоёр бол энэ өмнөг нэр насан туршдаа авахгүй. Би дахиад л юм таврах гэж. За энийг идэх үү? Яа, тэнтэрсэн чинь шууд. За байж байгаа жоохон байж байгаа. Би бүр өөртөө итгэлгүй байна чи. Би нартаа нөгөө нэг дахины сар мó. Одоо нэгэнт нэгэнт хийсэн. Хоёр юм байна. Дуусгана. Тус тустай тий. Би тустай байх. Энийг зүгээр нэг задлаа өөр нүгий. Харин Хоёр нэг нэг дуусах чадахгүй. Угаасаа чадахгүй. За за. Оо, бусдыгаа дох дайраагаа айгүй юм байна. Дүүфүш хүн. Яа би бас би өнөртэй. За дамсна. Йоо. Би саяны Юу хийж бэ? Юу хийх хийх бүр. Йоо за тухайн алж байгаа зү жинхэнэ үзэж тарна энэ нэртэй бүр. Гаргаж ирээ. Оо энэ чи ямар ингэсэн юм бэ штэ. Яа, таны хамснаас на үн дээр нь гарахгүй дээ. Цохон голох байлаа. Яа. Броор үрж. Соо зүгээрээ зүгээр чадна. За чадна. Би хилээ үргэсэн. Нэг сайхан Хүсэхгүй. гүнзгий авсгаа гэхээр амар муу өндөр өртөд байна. Би яг энэ нэг шараагүй юм нийцсэн юм аа. Үгүй. Үгүй. Тань руу ингэж байвал яах вэ? Йоо яа. Энийг идчихснээр сайл сонио үнэртэй байна. Тэр ийм муухай өндөр өндөр та нар байгаагүй ерөөсөө. Аа энэ чинь цэлцэг дүр шиг юм байна штэ. Аа чадахгүй наа. Йоо би бүр амар сериусэн тоглоод байна яах вэ? Нэг, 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 нэг. Бүр 0 тэрбумны нэг оноо. Оноо гэж байгаа баярлаар ядаж. Наа энэ бити тэгээ идээд л төхөө. Тэг идэхгүй тэг яах идэх гэж авсан юм. Идэхгүй тэг яах юм. Хай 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 хай. Дараагийн юм руу орё. Би бүр энийг бүр явахгүй юм. За ингэж та. За. Мэдгүй. Энийг энийг бас тэр уут руу хий. Нундаагуугаас бүр нэмэр болдоггүй. Чипс идэнэ түүл гайг болж. байна. Яа би яг энийг ицсэн юм аа. Наач ямар хувьсан? Бүр яг саяных ч. Саяных чи ийм дотроо хоёртой чи ийм байсан байхгүй саяны иддэг чинь. Тэгээд одоо болохоор ийм байна. Ямар Энэ хамгийн сүүлд идэг гэж би юм зүглээ. Энэ юу вэ? Энэ яг тийм амар муухай биш хаа. Нэг цацгаа. Одоо хоёул угаасаа нэг бичлэг хэлснийг одоо дуусгах зүрх хэрэгтэй. Йоо, ямар сайн үнэтэй юм бодтой бэ. Йоо, эдрий чи идэж чадахгүй юм шүү. Ямар та жоон голыг гаргая. Чи сарвуу байсан мэт дээ. Яа. Сарвуу байсан мэт. Тэгээ сарвуу шүү байхаа болцсон байх юм. Нэг иймэрхүү юм байна. Амснаа. Тэ чи ихлээр амсах уу? За тэг. За би эхлээд 90 хямар тоо. Аа, ирих ямар ба. Аа, нэлээ өргөл өстө заа юм байна. Окей, хацчихаа энэ дөө. Нэг жоохон жоохон амсч байлаа. Ба ангаалгаач дээ. Нэг хазарч та би бас тэг жоохон жоохон хоёлаа амдаа хийчих. Яг Тэгээ жоохон хумсаас залжих. Чи на амдаа нэгийг хийчгээ тэг хоёлаа тэгж ажиллая. Ямар ч ясгүй болээ. Аха. Ингэхдээ яг саяныхаас гайгүй юм, нарай гайгүй амтай. Аа нэг хатай мэдчлээ. Хат хэлээ. Энэ хоёр нь амар ижлэн амттай. Бали чи ижлэн бали. Бали. Над энэ сарвнууд ер нь бүгдийг бали. Энэ сарвуугаа саяны нас саяны эцэнтэй яг адилхан байхгүй юу? Тэгэхээр энэ сарвнууд бүгдийг бали. Мэдхгүй. Бит хоёр яг өнөөдөр 0 тонох хаа. Үл юмнуудыг идэ цадаад байгаа юм хайш юм бэ. Аа. Энэ ч бас юу вэ ёо. Баг ижил шүү дээ. За бали. Мэдлгүй. Зүгээр хүрээл амт. Хятад түнсний дэлгүүр яг хажуугаар нь явахаар нэг иймэрхүү муухай нөмөртэй дэх байхгүй. Чи энэ одоо юу юм бэ? Нэг бас явж тонгоолж чадахгүй нэ. Одоо бүр ерөөс ямар ч хүч тэнхээ алга. Амар гой гой юмнууд задлж мадлж идэл бичлэг хийдэг байсан чинь. Тэгсэн чинь өнөөдөр бүр үнэхээр хятадын заваа юмнуудыг идэж үзсэн гэдэг бичлэг болох юм шүү. Цэцгээд өгнө. Цэцгээ. Танах руу би За энэ одоо юу юм бэ? Аа. Бэ. Хамгийн муухай царай гаргадаг бичлэг болох юм шүү. Амттан ч гэжтэй эднэр чи амттай юм уу? За энэ яг гайгүй байж магадгүй. Оо энэ угаасаа гайгүй. Энэ амт энэ угаасаа мэднэ. Энэ угаасаа жаргал хаа. би нэг иднэ. Би бас мэднэ. Идэг. Өөр үрчлээ. Энэ гоё. Энэ гоё штэ. Оноонуудаа мартцсан байж тээ. Эднэрт оноо өө тэгвээс хэрэггүй. Тэглээ би ямиг итгэс өмнө эхлээ үнэртдэг байнгын. Гоё. Чатаасан юм. Чатаасан юм дургу мó нэр ингэсээ. Энэ угаасаа нөгөө нэг Монгол зардаг хатаасан нөгөө нэг жимснүүд байдаг шүү дээ. Яг тэр шиг ам. Энэ дундаас хамгийн гоё нь энэ ундаа. Ундаа ч гэжтэй нөгөө нэг лимонтой цай. Тэгээд энэ дог бугитэй. Өө лимон доо ундаатай оноо өгөө мартцсан байж дээ. 10 10. 10. 6. За бичлэгээ дуусгах юм. За за баяртай. Гоё амттай гоё юмнуудаа л идэж бүгдээрээ Амьдрий. амьдарцгаая. Жаргалтай байцгаая. Би уг нь бол энэ бичлэгийг штэ те амар гоё юм идээл, гоё амттай юмнууд идээл, тэгэл амар гоё жаргалтай бичлэг болно гэж ботсон байхгүй юу тэгсэн чи амар зовлонтой гаж амттай юмнуудыг идлээ. Тэгээд энэ бүр хизээч битгий авч ид. Гэтэ яг хуу та нар бас дуртай байж юуны магад те иймэрхүү амтанд. Тэгээд бит хоёрт лав ерөөс нь нийцсэнгүү, гоё байсангүй. За тэгээд манайхаа дараа дараагийнхаа бичлэгнүүдээ дараа араас нь ойр ойрхон үзэх үзүү. Дараагийнхаа бичлэгийг шүү дээ ойр ойрхон үзэхийг хүсвэл та бүхэн минь шүү дээ лайк, subscribe дээрэс нь яг энэ доор байгаа хонхон дээр заавал дараад өгөөрэй. Тэгээд notification болоод хамгийн түрүүнд бит хоёрын бичлэг та нарт очих байгаа юм аа. Бит хоёрын ингээд хамгийн заваа юм идсэн, хамгийн муухай царай гаргасан бичлэгтэй хамт байсан та бүхэн. Яг та би дуусгалаа. Pranking myself. Дуусгах уу? За. Тэгээд аа би ярьжсэн мартуулаа гэсэн чи ямар сони. Өнөөдрийнхөө бичлэгтэй хамт байсан та бүхэнд бүгдэнд нь маш их баярлалаа. Дараагийн бичлэгээр уулзтлаа төр. Баяртай. Bye bye. Bye bye. Bye bye. Bye bye. Bye. Энэ нь хайртай шүү гэж байгаа шүү заяа. Яг инхээр.